За сайн байцгаана уу Төвшөгийн подкаст эхэлж байна. За Төвшөгийн подкаст энэ удаа нэг сайхан офс хурж ирээд сууж байна. За тэгээ энэ удаагийн офс маань ямар учиртай хаана хүрээд ирвэ гэхлээр за би одоо яг зигзаг одоо доктор авах сүлжээ гэдгээр бол бас монголчууд маань бол маш би одоо маш сайн мэднэ. За тэгээ тэрний нарны гүрэндэх салбарын одоо яг энэ цахиргааны байран дээр хурж ирээд байна. За тэгээд энд одоо баяр сайхан ахтайгаа уулзаад байна. Баяр сайхан ах хүмүүс маань одоо яг энэ салбартаа юу н амьдралынхаа сүүлийн 17 жилийг холбсон байгаа тий. Тэгээ юу н би яг энчэнээс эхлэе гэж бодож байна. Яагаад өөрийнхөө амьдралыг ийшээ ингээд заалаад оруулчихваа? Эргэлт буцалтгүй юу танд энэ нөлөөлчихв? Энийг нэг нүгөө хэлээч. За Төвшөгийн подкастаар үзэгч сонсогчтойгоо уулзж байгаа да та тань. Тэгээ эхнийхээ асуулт шууд ажлын гараа юу н яагаад автын салбар вэ гэж. Урд нь бол мэдээж хүүхэд байх үед 10 дугаар 10 жилээ төгсөөд хүн болгонд л өөрсдийн хүсэл мөрөөдөл байдаг. Би ийм хүн болон тийм хүн болно. 10 жилээ төгсөх үедээ ер нь богинохон хугацаанд бизнес хийх, аль болох богинохон хугацаанд санхүүгийн хөлд хөл дээрээ зогсох ёстой гэдэг тийм бодол давмгайлаад бизнесийн удирдлага тэр цум маркетингаар мэрэгшээд олон улсын Улаанбаатар их сургууль одоогоор тухайн үедээ бол Улаанбаатар дээд сургууль коллеж гэсэн энэ сургуулийг төгссөн. Тэгээд ер нь тэр хугац төгсөөд үйлдвэрлэлийнхаа дадлагыг зигзаг компани дээр хийжсэн 3 дугаар курсээсээ эхлүүлээд дэлгүүр тудалдагч хийх, тэгээд бүтээгдэхүүний судалгаа хийх. Тэгээд үйлдвэрлэл төгсөх жилээ дадлагаа хийгээд зигзаг компани дээр жижиглэнгийн үнийн худалдаа буюу тухайн үедээ тоо бодож тосны шүүрээ солигээд Excel-ийн маслын шүүр эд яг одоо зах зээлийн одоо тренд болж исэн бүтээгдэхүүний үнийн бодлогоор дипломын ажлаа хийгээд тэгээд төгсөөд энэ компанид орсон. Тэрнээс өмнө гэх юм бол 10 дугаар ангида энэ зэгзаг компани маань доктор авц үлжээ компанины түүх бол 1998 оноос эхэлдэг. Тэр үед би 9 дугаар ангийн хүүхэд байв. Тэгээд цуныхаа амралтаар, үлийнхээ амралтаар автомашин суудлын бүрээс идэгсэн. Яг сурахч байх та тий. Тэгээд үлийнхээ амралтаар машинд тухайн үед чинь одоо Батлер, Land 80, Lada, Niva гэж машинууд байлаа л да. Тэгээд тийм машинуудад суудлын бүрээс хийдэг байгаад дээд сургуулийнхаа оюутан байх хугацаанд зэгсаг компанитай ойрхон байсан. Тэгээд төгсөөд энэ компанид ороод ингээд автын салбарт 17 дахь жилдээ ажиллаж байна. Би хамгийн гол нь яг энэ түүхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр тэгээд таны одоо за бараг ажлын хамгийн одоо төгсч гараад ажлын анхны гараа болоод энэчнээс хэлсэн бай. Тэ. Тэгээд ерөөсөө эндээ ингээд тууштай ерөөсөө эргэлт буцалтгүй хоёргүй сэтгэлээр ажилдаг энэ ингээд харагдаад байна л та. Тэгээд энэний давуу талч гэдэг юм уу? Энэний сайхан зүйлийг та нэг өөрөөр нэг ингээд нэг үлгэрлээд нэг хэлээч. Одоо ингээд залуучууд ингээд харахаар чинь ингээд нэг газар ороод нэг 2 жилийн эртээ ажиллаж чаал тэгээ солиол ингээд орж гарах те ажлын ороо гараа айгүй ихтэй санагдаад дор ажил нэг 8 тухайн хүний зөвл байх л да олон улсуудаа харьцаал те одоо тэгээ ажлын туршлага судлаад таавал тгээгүй юус таны түүхийг сонсгоор чи ингээд шууд ингээд юусэн энэ газараа ингээд байна те тэр энэний давуу тал нь юу байна энийг нэг нэг нүгөө хэлээч хувь хүний сонирхолтой л холбоотой байх л да мэдээж тухайн салбарт аль нэгэн мэрэгчлэрээ ажиллахад өөрийнх нь хүсэл эрмэлзэл тухайн байгууллагын соёл те хамт олон өөрөө тухайн ажилда хэр дуртай байгаа гэдэг байдлууд нь их нөлөөлөх баг. Миний хувьд бол мэдээж маркетингийнхаа чиглэлээр мэрэгшээд энэ салбарт ажиллаж явж байгаа учраас энэ зигзаг гэдэг хамт олонтой доктор авцулжэ гэдэг хамт олонтой ажиллаж байгаад бол яг хувийн зүгээс их таатай байсан. Тэгээд мэдээж манай компани үүсгэн байгуулагч хөрөнгө оруулагч маань их бас их чадалтай мундаг юм байдаг. Тэгээд энэ байгууллагын зорилго байгуулга болгонд нэг зорилго байгаа тий. Тэгэхээр байгуулгын зорилго, хувь хүний зорилго хоёр хоорондоо яг огтлолцоод тэр хоёр нэг цэг дээр уулзаад урт удаан хугацаанд хин хинийх нь эрх ашиг нь хангагдаад явах лэр л ерөөсөө байгууллага доктортой ажиллах залуучуудын хувьд бол өшөө дахиад карьер хөөх те тухайн ажиллаж байгаа салбартаа мэрэгших
тэр зүйлүүд, тэр боломж бололцоо зүйлүүд нь илүү их гардаг юм байна гэж бодоод байгаа. Тэгэд нэг салбартаа олон жил буюу нэг байгууллагатай доктортой ажиллах юм бол мэдээж өөрийн туршлага гэдэг юм бол маш ихээр нэмэгдэн туршлага. Тэгээд дээрэс нь шин зүйлүүдэд одоо өөрийгөө сорих боломжууд нэмэгдэж байгаа юм. Нэг байгууллагад ороод тухайн байгууллагынхаа соёлд өөрөө уусаад тэрийг өөртөө шингээх дахиад хариуцаж авсан ажилдаа бүрэн ойлгоо тэнд тодорхой үр дүн гаргахад хугацаа шаардна тий. Тэгэхээр нөгөө доктортой байгаагийн давуу тал гол онцлог ялгаа нь бол нөгөө өмнөх туршлагауд байна. Зах зээл хэрэглэгч өөрчлөгдөж байгаа. Тэрэнд хариу үйлдэлүүдийг богино хугацаанд хийгээ яваад байвал өөрт чинь ирэх өгөөж нь үн цэн нь илүү дагуу юм болов уу гэж бодож шээ. За баярлалаа. Энд чээсээс ойлгож авч байгаа баха манай сонсогчноос. Тэгээд би нэг бас нэг бицхан түүхийг бас энд нэг тодруулга бонус болгоод оруулъя гэвэл би ч одоо хүүхдийн ордонд 8 жил сурсан байдгийн. За тэгээд тэнд бол манай баярсайхан ах маань бол бас яг 10 жилдээ битэрч юм хүүхдийн ордны кино драмын ангийн болол тэнчэнээс эхлэхэд ч юм надаас бол дэшээ нэлээ ах байсан учраас би одоо тэр үеэс эхлээд баярсайхаар мэддэг. Тэгээд тухайн үед бол таныг бол би хамгийн анх мэдчихсэн түүх бол нөгөө тогломийн тойрог хөтлөдөг байсан гэдгээр бол мэдж байгаа. Тэгээд ингээд гинхэн одоо ингээд 10 жилээ төгсөөл ингээд шал өөр ингээд автис салбарлуу ингээд орчих. Би тухайн үед яг үнэ гэдэг айгүй гайхажсэн байхгүй. Яагаад одоо ингээд тухайн үеч бол тогломийн тойрог гэдэг нэвтрүүлэг бол айгүй тийм хийт болж исэн тий. Бамбар тогломийн тойрог. Тий, бамбар тий. Тэр үед тэр үеийн нэг дурсамжийг таны ингээд нэг тухсгаан нэг дуудаач. Аа хүүхдийн ордонд хамт байсан бидний үеийнхэн гэвэл одоо энэ мужик тийм мөгэрдэн тусгай салааны тоглож үжигчин Эрдэнэ баяр. Тий. Одоо энэ ТВ коктейлийн өөскө манай тэр өнөр жаргал бид хэд одоо дээрэс нь Баяр хот гээд манай хүүхдийн ордонд бас байсан да. Яг одоо бол яг үжигчнийхээ драмын чиглэлээр бас ажиллах байгаа. Бид хэд нэг үеийнхэн. Тэгээд хүүхдийн ордонд байх мэдээж маш сайхан дурсамжтай сайхан зүйлүүд байдаг. Бид нар чинь хүүхдийн ордны одоо тэнд драмын дугуйлангийнхан гээд санхүү багштай ангийнхан гээд нэлээм бүжигнүүлдэг залуучууд байлаа. Яг миний хувьд болохоор 9 дугаар ангиасаа хүүхдийн ордон драмын дугуйланд орох боломж гарч ирсэн. Драмын дугуйланд орох боломжийг манай Бат Орших гээд одоо Оршихоо гэж бас бидний дэш хэлдэг тийм биднээс тийш ахнар л да. Тэгээд ахнар маань тэр боломжийг нээсэн ах. Тэгээд хүүхдийн ордонд 2 жил драмын дугуйланд яваад тухайн үед яг төгсөх жилээ бол яг сонголтын дээр тулгарсан байхгүй юу? Ер нь жүжигчний карьер хөөхөө одоо энэ Эрдэнэ баяр өсгөө мөж гэдэр чинь болов ингээд сөөст ороод ингээд цаашаа кино драм кино урлагийн дээд сургуульд ороод ингээд энэ жүжигчний драмын урлагтай жүжигчний урлагтай холбоотой ингээд мэрэглээ сонгоод амьдралаа сонгоод явчихж байгаа шийдвэр гаргаад миний хувьд болохоор энэ урлагийн салбар руу эдийн засгийн салбар руу гэдгийг сонголт байсан. Тэгээд эдийн засгийг сонгосон. Би эндчнээс уялдуулж юу асуух гэдэг юм бэ гэхээр мэдээж тэнд бол та яг урлагаар ингээд л төсөх одоо ангийнхаа яг шийдвэрлэх мөчтөө бол ингээд тодорхой хэмжээний жүжигчсний талаар аягүй юм сурсан тий санх багшаас нэлээх юм авсан баг. Одоо энэ ажлын талбар дээр ингээд хаа тэр сурсан юм ер нь хэрэг болж гэнэ үү? Аль эсвэл тийс өөр юм бэ нү? Үгүй яалаа гэж тийм чинь хүмүнд шинэ зүйлүүдийг шинэ дадал гэж ярих юм уу тий? Шинэ дадлуудыг өөртөө суулгах гэдэг бол өөрийн чинь ажилтай ч бай, амьдралтай ч байнгын тэр зүйл нь хэрэг болоо явж чаддаг. Тэгэхээр драмын дугуйланд бид нар юу гэдэг нь түргэн хилдэг хэлэхгүй л нөгөө их бор мор баг бор мор гэж хилдэг шүү дээ. Тэгэхэд энэ түргэн хилдэг хилэх түргэн хилгийн энэ дасгалч нь л өөрөө зүгээр бид нар амьдрал дээр хүнтэй харилцах харилцаан дээр одоо маркетингийн чиглэлээр ажиллаж байгаа залуучуудын хувьд олон нийтэд харилцсан тийм гих мэтлэнгэр бол нөгөө залуучуудын хувьд ч бидний хувьд шинэ дадлуудыг сурна гэдэг нь таны өөрт чинь л ирээдүйд их хэрэг болно гэж бодож байгаа шүү. Тэгэхээр энэ драмын дугуйланд сурсан хүүхдийн нэвтрүүлэг хөтэлдэг байсан энэ үеийн сайхан түүх дурсамжууд бол өнөөдрийн хүртэл баяр сайхан гэдэг энэ хувь хүний амьдралд маш үн цэнтэй өгөөж өгсөн өгсөн байна. За. За төвшөргийн подкаст бол нэг ирчүүд рүү чиглэсэн.
За тэгээд сүүлрүү эмгтээчүүдэд зориулсан болж хувраад байгаа. За тэгээд ерөнхийдөө ирчүүдийн подкаст гэхээр яг өндөө ирчүүдээс илүү эмгтээчүүд илүү сонирхч сонсдог юм байлээ. Яг тэгэхээр бас нэг эсрэг төстөн маань ер нь юу боддог? Эдгэр ирчүүд юу ярьдгийг эдгэр эмгтээчүүд их сонсож байгаа. Одоо тэр комент хийсгээс надад ирж байгаа захианаас эдрээс нь харахаар ер нь тийм байлээ. За тэгэхээр бас магадгүй одоо сонсож байгаа бүсгүйчүүд сонирхж магадгүй. За зигзаг авц сүлжээ бол өөрөө маш том одоо тийм маш олон салбартаа маш олон ажиллах хүчийг бас гаргаж өгдөг. Энэ жүрэн дандаа ирчүүд ажиллаад байна уу? Ер нь энэ хүйсийн тэг шарцааг ер нь яаж зохицуулж байна? Та нууц шүү дээ энэс нь хэлээч. За би яг энэ жилийн сүлийн байдлаар одоо энэ үйлчлэхний салбар болон мэдээж аж ахуйн нэгж байгууллага болгон дээр хууль, санхүү, арийн алба тийм буюу офисын мэдээж үйлчлэхний фронтлайн буюу хэрэглэгчтэй тулж ажилладаг үйлчлэхний хэсгийнхэн гэж байгаа. Энэ ажилчдын тоогоо аваад үзэх юм бол ер нь нэг ойролцоогоор 82-той явж байгаа бох. Тэгээ яг манай салбарын онцлог байна л да. Нөгөө үйлчлүүлэгчийн автомашинд засвар хийж байгаа тийм хоншлогоо хийж байгаа, засж байгаа гэхдээ энэ ажилд бол тэр ирчүүд давмгайлдаг. Мэдээж арийн алба буюу санхүү, хангамж нийлүүлэлт одоо тэгээд колл центр ч гэдэг юм уу тийм энэ албанууд дээр бол мэдээж бүсгүйчүүд бол байгаа. Тэгээд ирчүүд байгаа газар чинь ер нь бол тэгээд үйлчлэгний байгууллага гэдэг утгаараа тэгээд өдөр болгоно янз бүрийн үйлчлэгчтэй харилцсан тийм тэр болгонд суралцсан өшөө дахиад үйлчлүүлэгчээ татахын тулд юу хийх үү, яаж баярлуулах үү, мэдээж бүгд байнгын одоо баяр баясгалан инээд хөөр гэдэг байхгүй ажлын явцсанд санамсаргүйгээр ч юм уу алтаагаар нь тэр болгоныгоо зочиндоо үйлчлүүлэгчтэй хэлж ойлгуулах гэл тэгэл хадал явтал шүү дээ. За одоо нэг ийм асуулт байна л да. Одоо ингээд та бас тодорхой хэмжээнд бас ингээд олон залуучуудтай харьцлаа. Яг нэг салбартаа ингээд тууштай ингээд 17 жил ингээд ажиллаж байна. Тэгэхээр бас олон залуучууд ингээд тантай харьцаал одоо бас таныг бас ингээд дагалдаал ингээд чинь тэр улсууд ер нь ингээд сүүлийн үеийн залуучууд эсвэл таныг анх удаа ингээд ажиллаж байх үеийн одоо 17 жилийн өмнөх орж исэн таны залуу үеийнхтэй юу харьцуулаад ингээд бодоход өөрчлөгдсөн юм байна уу? Яг л ажиллах яг л таны яг залуугийн шиг байна уу? Эсвэл тэд нар ингээд нэг сурыг ирмэлзээ гэсэн хүсэл нь таны анх орж ирж исэн үеийнхаас ер нь хэр байна? Нэг өөртөө ингээд нэг өөрийнхөө залуу орж ирж исэн үеийг одоо байгаа энэ залуутай нь харьцуулаад хэлвэл сайн уу? Аль аль нь л байна ер нь тий. Сайнаас нь хэлээ. Сайнаас нь хэлэх юм бол бид нэр тухайн үедээ за би өөр дээрээ жишээ авъя л да. Ажлын талбарт гараад тэр үед чинь интернет гэж байхгүй байлаа. Тэгээд дэлгүүрийн лангуун дээр байгаа бараг англи хэлтэй, орс хэлтэй бараг харангуйтай тэр барганы бараага бүрэн мэдж үйлчлүүлэгчээ санд болгож зарна шүү дээ. Тэгэхийн тулд арийнхын тайлбарыг олж ингээд уншдаг байсан. Тэгээд тэрийн зарим үедээ мэдхгүй үзэндээ тэнгууд алтан гэрлийн тойл харж хагаад ингээд орчуулад ингээд тэр барааг мэдхийн тулд өөрсдөө хайгуул хийдэг юм байлаа л да. Тэгээд дэлгүүр хаацсан ч гэсэн нөгөө дэлгүүр офис харангуут интернет байхгүй учраас менежийнхээ компьютер дээр төрч гисэн суугаа dial up-аар холбогдоод тэр их утасны шуулчгаар интернет толбогдож нэг жоохон боломжийг ашиглаад интернет цуух яхуу мэйлээ шалгах юм тийм боломжуудыг аюулгүй айл болох л өөрсдөө жоохон ирэл хайгуул хийж ажилтдаг байсан. А одоо сүүлийн залуучуудыгаа харахад зарим тохиолдолд нөгөө өөрийгөө дайчлах тал дээр ачаал даах чад тал дээр жоохон арай чамлалттай зүйлүүд ажиглагдаад байгаа юм. Одоо жишээлбэл юу гэдэг нь миний ажлын цаг дуслаа гэхэл одоо мэдээж ажлын цаг дуус, ажлын цаг бол ажлын цаг ойлгож байгаа. А гэхдээ тэр ажил дээр өөрөө илүү сайн амжилт гаргахын тулд би юуг мэдүүл дээр вэ? Өшөө дахиад нэгэн л баг болж ажиллаж байгаа юм чинь багийнхаа гишүүний чинь нэг багийн гишүүний ажлын дуусааг бол тэнд хамтраад гэлт дуусгаад тэгээд ажлыг хамтдаа дуусгаад хамтдаа баярлаад инегээ дуус гарах. Мэдээж баг ажиллаж байгаа учраас багийн ахлагчийн хүсэл хүсээд байгаа тэр үр дүн гаргахын тулд надаас ямар зориулт гарч болох вэ гэдэг дээр жоохон тэр дайчслах чадвар дээр арай дутагдаад байна уу гэж харагдаад байна. Нөгөө талаасаа гэх юм бол мэдээж одоогийн залуучуудын одоо ажлын талбар дээр гарч байгаа залуучуудын хувьд бол хилний хувьд их сурвалжууд мэдээл олж авах их сурвалжуудын хувьд хангалттай байна тий. Тэгэд жоохон өөрийгөө дайчилчихад л болчих юм байна л гэж харагдаад байна шүү. Тэгээд тэр тал дээр л жоохон сулхан байгаад. Тэгээд дээрэс нь харах юм бол залуучуудын хувьд бол ингэ шаардлага. Би ч өөрөө бас нөгөө ажиллаж явах явцад нягтлан нервийн орон тооноос бусад ажлын байрууд дээр бүгднэр нь ажиллаж гадаад худалдааны албан дээр, хүний нөөцөн дээр ажиллаж байсан.
тэгээд хүний нөөцийн талбарт салбар одоо тэр албандаа ажиллаж байх хугацаанд харахаар залуучууд маань заримдаа нөгөө би яг юу хүсэж байгаа вэ лээ. 5 жилийн дараа, 10 жилийн дараа би хаана байх вэ гэдгээ яг тэр цэвгүй олж харалгүйгээр за яг одоо ажилгүй сууж байгаа нь бол нэг юм ямарч ажилтай болчихье. Тэгээ би энэ ажлыг хийчих. Яг тэ цалингаагүй юм чи хийжээ гэдэг байдлаар ингээд төр богинохон хугацааны зорилгоо богинохон хугацаанд нэг ажил энийг хийчих даа гэж харагдаад байгаа. Тэгвэл 5 жилийн дараа би тэрнгүү Америкт сурна, Австралид сурна гэж юм уу тийм магистраа гадаадад хамгаална гэж хэл тэрний төлөө одооноос л хилээ сайжруулах, тэрний төлөө гадаадад сургадаг, гадаадад явуулдаг тэр байгууллагад нь ажилд орох, тэр тал руугаа тэрэнд дөхөхүүц юмудаа л судлаад эхнээс нь хийж ямар байна. Жишээлбэл надад дээр нэг жишээ байна. Нэг залуу ярилцханд орго одоо борлуулалтын албан дээр борлуулагчаа дэлгүүрийн борлуулагч худалдааны зөвлөхөр ажиллаж байгаа. Заахын тулд ингээд чи ер нь ямар өөрийгөө ер нь аль талбар дээр ажиллаулж хамаас ямар ямар чадварууд байна. Чи ер нь юуг хамгийн сайн хийж чаддгийг юунд одоо жоохон хийхлээр өөрт чинь жоохон хүндрэлтэй санагддаг вэ гэж ярилцсаж байгаа. Тэгээ ярьж байгаад чи ер нь нэг 3 жилийн дараа ч юм 5 жилийн дараа бас яг өөрийнхөө хүсэллийн талаар мөрөөдөж байгаа зүйлс одоо хийхэр төлөвш ажлын талаар би төрийн албанд орно. За яаманд орно гэдэг чинь. За тэгэхээр гүчи яаманд орох гэж байгаа 3 жилийн дараа яаманд 2 жилийн дараа яаманд ажиллах гэж байгаа өнөөдрийн нафтын салбарын хөдөлгөгч хийх юм ямар хэрэгтэй юм гээд. Уу яг одоохонд ажилгүй байсан нь бол ингэ хийжээ гэдэг чинь. Тэгэл тэндээс харагдаад уу тэгээд тэр залууг яг үндэл ажил таваагүй л те. Тэгээд за миний төв чи хэрвээ үнэхээр яаманд орох гэж байл өнөөдөр энд үйлчлэгээний байгууллагад анкета бүглэж ярилцханд орж цагаа өрөөд хэрэггүй. Хайхын хүч хам зөвлж байгаа зүйлгээ бол чи яамд очоод үүднийх нь хаалгач хасамаагүй. Үүднийх нь тэр яамны цалингуйч хамаагүй туслахын хий бичиг иргэн дээр нь тусал. Тэгвэл чи ирээд богинохон хугацаанд тэр салбар тэр хүсэж байгаа ажлын байрныхаа орчинд нь багаас нь эхлэж юм мэддээд авч штэл гэдэг зөвлөгөө хэлжсэн. Бүр доож чаднаас нь эхлэх. Тэгвэл нөгөө одоо ажилгүй байгаа юм чинь би энэ худалдаж хийчээ. Тэгээд дараагаар нь тийм хийнэ гэхэлэр арай л цаг хугацааны хувьд алдагдмарсан харамсалтай санагдаад байна. Ер нь бол энэ ярианы төгсгөл нь бацаа хэлэхэд хамгийн чухал юм чинь цаг хугацаа шүү дээ. Цаг хугацаа хэзээ ч хэрэгж орддог тийм. Манайх ингээл гинт л за хэдэн жилийн дараа тийм болчихно гэж бодоод тэгээд наа нэг аргацаас юмнууд хэлэх гэдэг юм шиг нэг санагдаа. Таны сайн ирсэн түүх бас яг л тийм л юм хэлээд байна л та тийм. За Ирчүүдийн подкаст байгаа. За тэгэхээр та хоёул одоо хоёр бас ирэх хүн сууж байна. За тэгээд бас ингээ ирэх хүний бас нэг ингээд зайшгүй холбогдох юм бол мэдээж машин байгаа. Тэгээ. Та ирчүүдтэй одоо яг ингээд зөвлөд энэ салбарт бас нэг олон жил ажилласны туршлага байна тий. Ер нь Монгол энэ жолооч нар энэ залуучууд ч гэдэг юм уу ер нь яг зөвлөл ямар машины зөвлөл санал болох вэ? Яг нэг юм хэлээ. Наад шиг хүн дасгал. Тэгээ. За би зүгээр бодит факт яриа заяа. За тэгээ. Монгол улсын хэмжээнд бүртгэгдсэн автотээврийн хэрэгсэл гэмүүд 890 мянган тээврийн хэрэгсэл байгаа. За. За эндээс суудлын автомашин буюу нөгөө Elantra, Prius эсвэл Land 200, Tundra хүртэлх энийг суудлын автомашин гэдэг англилд багтах 660 мянган орчим суудлын автомашин байгаа. За. Эндээс тэрийг англиад Toyota гэхэд 9 за хамгийн сүүлийнхээр бинийхэр 900 баг 1000 орчим модель байгаа. Toyota гэдэг нь. Хөөх цаа. Hyundai гэхэл бас нэг Hyundai Sonata, Hyundai одоо юу гэдэг нь сүүлийн Elantra ч юм уу те. Ингээд модельүүдийг үзэхэд давтагдахгүй тоогоороо 4000 орчим моделийн машинууд Монгол улсад явж байгаа. За. Энэ модель болгонд өөрийн давтагдшгүй хурд хөдөлгүүрийн хүч тэгээд маш олон давуу талууд байгаа. Тэгээд тэр болгон чинь би хэрвээ дөрөн хүүхэдтэй манай миний гэр бүл би ингээ хүүхдүүдээ өглөө оройд зөөдөг бол би одоо жижиг тэрэг буюу одоо спорт тэрэг унаа л тий ягаад ч миний хэрэгцээг хангахгүй шүү дээ тий шүү дээ а гэтэл би өөрөө залуу ганц бий болвол спорт одоо тэргийг сонирхно тий тэгэхээр энэ асуултанд Монголд энэ тэрэг нь залуучуудаа зөвлөё гэх нь арай өрөөсгөл болчиход байгаа байхгүй хамгийн эхлээд би өөрөө юу гэж харах вэ гэхээр миний хэрэгцээ юу лээ? Аа миний хэрэгцээ гэдэг маань нөгөө хүүхдээ зөөдөг билүү те? Баян уул урахаар ингээд сард 2-3 удаа нөгөө
уурхаргаа явж нөгөө ажилла хэрэгдэг билүү? Чорон замаар явдаг билүү? Би хотод л өглөө ажил гэрээ 22 хооронд явдаг билүү гэдгээсээ хамаарна. Нэгдүгээр хэрэгцээн дээр. Хоёрдугаар сонирхол байгаа. За би нэг ер нь л нэг жоохон тийм хурдтай, хүчтэй, дуу өндөртэй, тюнинг буюу тоноглосон машин дуртай гэвэл тэр чиглийнхэн машиныг сонгоно. Тэгэхээр энэ тийм хэрэглэндээ тэгэхээр нөгөө залуучуудаа чи ланд аваарай. Чи юу гэдгийг тахаа яваарай, шуурлаа яваарай гоё шүү. Оо Nissan-ы Patrol гоё штэ гэхлээр арай жоохон өрөсгөл болчиход байгаа байхгүй. Уу би яг танаас яг гол хариултаа авчлаа л та. Би яг наадах жил хэлэх гэдэг. Би яг наад зовлонч сайн надад тодгарсан л да Монголд ирээд машин авах гал тэгээд би одоо танилцгүй амтнаас ингээл асуус. Ерөөсө наадах чинь надад ярихгүй. Зөвхөн Toyota-гийн тэрэг авал гэдэг юм би надад хэлээд байгаа байхгүй. Toyota-гийн тэрэг сайн гэхэл ингээд хамгийн чухал юм чил одоо таны сайн ярьсан. Хэрвээ та одоо машин авах гад яг наад чинь ингээд хэд хоног эргэлдэж байгаа юм байх юм бол ерөөсөө л гол би яг юунд хэрэглэх гээд байгаа вүлээ? Энэ машиныг би юунд зориулах гээд байгаа вүлээ гэдэг дээрээ л үндэслэж машиныхаа тэр одоо брэнд, машиныхаа тэр өнгө үзэмжийг сонгох хэвштэй байх гэдэг айгүй сойлгож байна. Хамгийн ихдээ хотын хэрэгцээ. Хотод унах гээд байгаа бол тэр хоттоо таарсан юугээл машинаа сонгох ёстой байлээ шүү дээ. Тийм. Тэгээд дээрэс нь би амралтынхаа өдрүүдээр гэр бүлэрээ ойрхон бас салхинд гарчна гэвэл дундхарын хэрэгтэй юм тий. За тэгээд зардал мөнгөө тооцно гэвэл хөдөлгөр багтай нөгөө шатхуунд химэлттэй байх юм байна. За үгүй тэр шатхуун надад чухал биш ээ. Би өшөө хурдтай л байна уу мотор томтой байх юм байна. Тийм. Айлуу би тав тухыг хийчихэд гэвэл доторх тоноглол маань илүү электронсан салон илүү гоё одоо ядчих люктэй ч юм уу тий. Гэл аугс оролттой моролттой блютуудэр миний утасны дуу тоглоулдаг гэж явах нь шүү дээ. Тэгэхээр гол нь юусэн машины сонгоч бол хамгийн түрүүнд юунд би хэрэглэх гэж байгаа, юу зориулах гэж байгаа үлээ гэдгээл хамгийн түрүү тунгаах хэрэгтэй юм байна тийм. Тэгээ одоо бол мэдээж юу гэдгийг жолооч болгон санхүүгийнхаа нөхцөл байдлыг бас харж байгаа бох тийм. Би хэрэг шатхан зарцуулдаг машин байх үлээ. Би үл машина дулаан гараж дороо байрныхаа зогсоол тавих үлээ, гараж төлбөр төлж тавих үлээ, гадаа хүчиж тавих үлээ гэдгээ бас тооцнолоо тийм. Тийм. Тэр бас их чухал тийм. За одоо бас нэг таны бас нэг давхар бас нэг төрийн бус байгууллагын талаар бас ярьмаар байна. Та төрийн бус байгууллагынхаа ер нь яг яах гэж байгуулсан, ер нь яг юу руу чиглэсэн, энэ төрийн бус байгууллагыг байгуулж одоо гэж удирдах босны шалтгаан шалтгаан нь юу нөлөөсөн, энийг та нэг товчхон танилцуулаач. Энэ Монголын автоүсгэх хэрэгтэй холбоо гэж байгаа юм. За. Шинээр байгуулад би өөрөөч байгуулаагүй. 2008 онд буюу одоогоос бараг 11 жилийн өмнө байгуулагдсан. Тэгээд байгуулга сая энэ оны хавар 3 сарын сүүл 4 сараас энэ ажлыг бол хариуцаж авч хийхэр болсон. Тэгээд өмнөх байсан удирдах зөвлөлийн гишүүд буюу энэ автын салбарт олон жил ажилласан одоо удирдлагууд байна компаниудын. Тэгээд тэнд байгаа одоо удирдлагуудаас залуучууд маань одоо энэ байгууллага аваа явуучээ. Тэгээд төрийн байгууллага та буюу одоо энэ салбарт ажиллаж байгаа бизнесийн байгууллагуудынхаа дуу хоолой эрх ашгийг нэгтгээд тэндээс гарч байгаа дүрм журманд нь энэ бизнесийнхаа ямар байх ёстой, ямар стандартыг хангуул зүгээр юм те. Тэр дуу хоолойг нь шигтгээд хамтран ажиллахын тулд илүү ойр байхын тулд энэ байгууллага маань ер нь бол зорилго нь бол тгийж явж байгаа. Тэгэд энэний хүрээнд төлөвлөсөн бас ажлууд бол байна. Тэгэд ядчил жишээлбэл энэ мэдээж Монголын авто үйлчлэгийн хэрэгслийн холбоо гэж байгаа. Тэгэхээр энэ холбоонд ямар салбарынхан хамгийн ихлэ багч нь вэ гэхээр нэгдүгээр одоо гэдэг юм энэ доктор авто үйлчлэгтэй төстэй буюу автомашины сервис үйлчилгээ те тос масл үеийн суудлын мөрөөсчдөг ийм сервис хийдэг компаниуд байгаа юм. Хоёрдугаар нь бол бидний хэлдэг кузов засвар буюу их биеийн засвар хийдэг компаниудын асуудал орж ирж салбарын. Дээрээс нь авто угаалгынхан орж ирж байгаа юм. Дээрээс нь тос тослогооны материалууд нөгөө шин хуучин сэлбэгийн импортын худалдаа сэлбэг импортлог компаниуд орж ирж байгаа. Тэгээд цаашлах юм бол одоо энэ машин дуудлагын үйлчилгээ буюу энэ машинтай холбоотой энэ сервис үйлчилгээнийх ороод. Тэгэхээр энэ автын үйлчилгээ, автын салбарын үйлчилгээ эрхлээд байгаа энэ байгууллагуудын дуу хоолой, энэ байгууллагуудын эрх ашиг, энэ салбарт орж бизнес хийж байгаа шин компаниуд, шин залуучууд байвал тэд өөрсдөө мэдээж энэ бид нар чинь хамгийн багадаа юу гэдэг нэг 3 5 сая төгрөгөөс дээш үнэтэй хүний амь нас агуулж яадаг. Энэ машинд нь гар хүрэх хэрэгтэй хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ гар хүрдэг, засдаг, оншилдаг хүмүүс нь өөрсдөө тэр тухайн зүйлдэ мэрэгсэн бай тээ. А дээрэс нь хэрэглэгчтэй илүү их яг шудраг үйлчлээ.
Тэгвэл энэ салбар маань өөрөө дахиад дараачихаа зах зээлийн тэлэлт юм дээр олон зүйлүүд хамаарч байгаа учраас энэ салбарын боловсон хүчин, энэ салбарын дуу хоолойг нэгтгээд төрийн байгууллагатай уялдаж ажиллаханд бол ажиллах энэ зорилго агуулдаг. Тэгэд энэ зорилгыг хэрэгжүүлэхэд бол нөгөө бизнесийнхаа байгууллагуудыг хэрэглэгчтэй нь бас ойртуулахын тулд ажлуудыг зохион байгуулах юм. За одоо бас нэг ийм асуулт байна. Одоо ингээд таны одоо энэ салбарт ажиллаж байгаа одоо юм мэрэгчлэгчнүүдийг ер нь хэрхэн яаж бэлтгэхээ, хэрхэн яаж одоо нэг дараагийн үеэ бэлтээд явж гин юм бэ? Энэ нууц шиш бол энийг нэг энэ автын салбарын мэрэгжлийн болсон хүчин дээр бол жоохон хүндрэлийн асуудал одоо гарч үүсээд байгаа. Ер нь сүүлийн 3-5 жил. Ягаад гэвэл нөгөө уул уурхай энэ салбар илүү амжилттай яваад ирэхлээр нөгөө автын салбарт ажиллажсэн механик инженерд уул уурхай салбар бол хөрвөх асуудал байгаа. За автын салбарын инженерээр ажиллаа гэхэд хамгийн багадаа нэг 700-аас нэг 2 саяын хооронд цалинтай байхад уул уурхайн салбарын инженерээр ороход багадаа саяас 3 сая 500-аас 3 сая тэрнээс дээшээ үнэлэмжтэй ажлын байр болчихж байгаа. Тэгэхээр мэдээж тэр цалин өндөртэй ажлын байрыг сонгохыг бид хориглох, тэрийг зогсоох боломж олцсоо баг. А тэгэхээр энэ мэрэгсэн болсон учраас бэлдэж байгаа мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвүүд байгаа. А дээрэс нь одоо манай механик инженерийн их сургуулийн тээврийн сургууль болсон энэ механик инженерийн сургууль бакалаврын зэрэгтэй болсон хүчин бүр яг автын мэрэгсэн инженерүүдийг бакалаврын боловсралтай инженерүүдийг бол гаргаж байгаа юм. А тэгтээ 4 жил бакалаврын зэрэгтэй автомеханикийн инженер, авто цахилгааны инженер 2 жилийн хугацаатай мэрэгжлийн сургуулийн үйлдвэрлэлийн төв төгсөөд мэрэгжлийн мэлгтэй болсон хүчин болоод гарч ирж байгаа. А энэ дундаас мэдээд сайн залуучууд байна. Дүнгэж гарахтаа зөвхөн нөгөө онлоод сурцсан ажлын талбар дээр гарч ирээд яг машинтай үйлчлүүлэгчтэй харьцсан ихлээр хангалтгүй залуучууд байна. Тэгэхээр энийг нэгтгэх боломж олцсон нь юу гэхээр нөгөө энэ бизнес, энэ салбартайгаа бизнесийн байгууллагууд маань нөгөө мэрэгжлийн болсон хүчин бэлтгэхэд байгаа тэр мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төв ихтэй сургуулиудаа илүү ойр дотно нэвтрж ажиллах асуудал багт. Аа тэгээд энэ чуднаасээ ер нь бол энийг нөгөө нэгтгэж зангидж бодлогоор хангах нь нөгөө төрийн бас байгууллагын асуудал болоод ирээд байгаа. Дээрээс нь яг хуу зам тээврийн яамны та бидний энэ төрийн бас байгууллагын хамтарч ярилцж байгаа зүйл бол энэ салбарт ажиллаж байгаа түүний хилдэг нөгөө жолоочийн амнаас зорчигчийн амнаасыг тээж авдаг энэ тээврийн хэрэгсэл гар хүрэх хэрэгтэй нөгөө эмч штэ тий. Тийм тэгэхээр машин эмч. Тэгэхээр энэ хүмүүс маань өөрөө мэрэгсэн байх, илүү чадвартай байх. Тэгхийн тулд энэ хүмүүсийг нөгөө одоо мэрэгжлийн зэрэглэл тогтоох мэрэгжлийн мэдээж ихтэй сургуульд бол боловсролын зэргийн тогтоогоод нөгөө бакалаврын зэрэг авчиж байгаа хгүй. Одоо тэгвэл үнэхээр мэрэгсэн, үнэхээр мэрэгчлэн болчлоо. Авто яагаад нөгөө мэрэгсэн инженер гэж байдгийг юм? Яагаад мэрэгсэн зөвлөх гээд байгаа юм? Тэгвэл нөгөө энэ салбартаа та бакалаврын зэрэг авцсан тийм мэрэгжлийнхээ авц. Тэгвэл 2 жил ажиллаад дахиад мэрэгжлийн шалгалт өгч. Тэгвэл одоо жинхэнэ автын инженер гэдэг нөгөө ажлын байрныхаа статус дээр баталгааж байна ч гэдэг тийм. Энд салбараар харах юм бол нөгөө Герман, Японд бол жишээл нөгөө JIS гэдэл Japanese Industry гэдэл одоо тийм стандартууд байгаа даа. Тэрийг нөгөө энэ салбарт тухайн сал одоо хамгийн инженер жишээл нөгөө мөнгөлөгчний холбоо гэдэг нь мөнгөлөгчтэй лицензжүүлдэг шүү дээ. Тийм тийм тийм. Мэргэжлийн шалгалтын аваад ёссон хариуцлага тооцно ба гэл тийм. Яг л тэрнтэй ажиллах. Нөгөө та автын инженерээр боловсролын зэрэг, бакалаврын зэрэг авсан байна. Одоо тэгвэл мэрэгжлийн зэрэгэ баталгаажуулж байгаа. За энэ бас нэг одоо ингээд Европ сүүлийн ба хэдэн жил амьдрлаа л та. Тэгээд тэнд ингээд хараад байхад юу нэг ингээд за би энэ автын салбарыг нь бол тэр сайн мэдхгүй. А гэхдээ л юу ингээд Европын ингээд нэг ажлын байрын нөхцөл энэ байдлыг ингээд харахаар ингээд ажиллаж та за ер нь тэгэл нэг доотлог нэг 6 сар доктортой ажиллаж байгаа. Тэгээд ингээд жил ажиллаж байгаа хүмүүсээс эхлээл ингээд нөө дотор байгаа улсуудаа ингээд нөө хати тийж яг л таны төрийн үйлдэг нөгөө нэг мэрэгшүүлэх иний өмн дээр их онцгой анхаарч ажилддаг юм билэ. Бүх салбар тий. Тэгэхээр доктор авч сүлжээ энэ юу маань энэ мэрэгжлтэнүүдэд өшөө одоо ингээд яаж юм мэрэгжлийн дэмжлүүлж юм энэ дээр байгуулга өөрөө хэр анхаардаг вэ? Мэдээж байгуулгын хувьд сайн мэрэгжилтэй болсон хүчин өндөр мэрэгшсэн чадварлаг засварчин инженер байвал тэр хүн дээр үйлчлүүлэх гээд хэрэглэгч нь очирнаа да очирлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө тэгэхээр тэр чадварлаг болсон хүчнийг
тогтоон байрх буюу доктортой байгууллагатай олон жилээр ажиллах. А дараа дараачийн үеийг бэлтгэхийн тулд нөгөө тэр залуучуудыг сургаж мэрэгшүүлэхийн тулд энд хөрөнгө оруулахын тулд сургалтуудыг зохион байгуулах, гадагшаа төгшөө явуулах, ажлын байрн дээр нь сургалж явуулах гэд олон чиглэлээр болоод сургалтууд ирж. Жишээлбэл манай хамгийн энгийн бид нэр манай дамдын орлоо гэд одоо даймаах манай хүмүүс мэдэндээ даймаах хүн нөгөө уралддаг болдоотер гэдэг байна шүү дээ. 69 сар уралддаг. Даймаах маань одоо доктор компанид ажиллаад бараг 13 4 жил болж байгаа хгүй юу? За. Даймаах чинь өөрөө машин багийн машин, багийн буюу уралдааны машин зохион бүтээгээд тэргээр патент авсан шүү дээ. Тэгэхээр тийм туршлагатай настай ахмаддуудад маань энэ залуучуудтай хамт ажиллана гэдэг нь өөрөө бүхэл бүтэн амьдралын ноу хав явж байгаа хэрэг. Тэрийг л шинээр орж ирсэн залуу зүгээр би хамгийн энгийн жишээ л. Сервист ажиллаж явах явцад нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдлыг аюуж чухал. Нөгөө түлх шахна гэдэг нэг юм байдаг. Одоо түлх нэг машины доож явах ангийн эд анги байгаа хгүй. Тэрэн дээр нэг ирзэнэн юм одоо төмөрний хавчсан хавч одоо ирзэн байна гэж түлх гэж. Тэр ирзэн мултраад унгууд түлх шахах буюу прессер шахна гэдэг ажил байдаг. Тэгээ тэр прессер шахахад нөгөө хөдөлмөрийн хабын инженерүүд маань юуг малгай хамгаалтын малгайгаа хүмүүс хаалтын хаа гэж яриалаа. Тэгэхээр нөгөө тэр нь дадал болоогүй учраас заримдаа хийн хийхгүй байна. Тэгэхдээ даймаах нэг ярьж байгаа та. Та нар нөгөө 20 хилийн орс тухай гэдэг мэд чинь үгүй юм. Гимнастикийн санжинд 15 хилийн бөөнгөний шивга шиг тухай байдаг шүү дээ. Тэр тухайгаар наад прессээ тагийн таглаагүй юм уу анхаарал болгомжгүй юм бол тэр 20 хилийн тухайг нүүрлүүчин шидэж байгаа юм шиг л цохиш тийм хүчээр цохиш штэ гэхэд а юу вэ гэж бодож байгаа тийм. Тэгэхээр л ингээд бид өөрсдөө нөгөө өмнөх туршлага мэдээж байнгын апдейт хийхин тулд одоо их сурвалжууд бол юу гэдэг нөгөө Монголд явж байгаа Toyota, Nissan, Япон машин болон Европ машинуудын гарын авлага маниулууд бол интернетээр гуглдгээд бол хангалттай гарч ирдэг болсон. Хангалттай. Тэгэхээр нөгөө залуучууд маань өөрсдөө хилнийхаа мэдлэгийг дээшлүүлчихэд л энийг болоод бие даагаа төшөө өөргөө хөгжүүлэх боломж их байгаа. Аа тэгээд үндсэн асуултын хувьд бол энэ тал дээр доктор компани яаж анхаардаг юм бол бид нар нөгөө ажлын байрн дээр сургалт дээрээс нь танхимын сургалтуудыг бол байнга явуулчихдаг. Дээрээс нь тэгээд илүү нөгөө туршлагдсан өөрийгөө хөгжүүлээд одоо явж байгаа инженерүүдэрээ нөгөө бусад залуучууд руу дүнд өөрөөр нь хичээл заалгал яваад байна. За. За одоо хайлтгийн бас яриа маань өндөрлөг тийш хандаж байна. Тэгээ сүүлийн одоо хоёр асуултын нэгийг таньд асуумаар байна. За тэр нь юу вэ гэхлээр одоо жоохон хувь хүний хөгжил тал руу би чиглэсэн асуултыг асуумаар байна л та. Тэгэхээр магадгүй бас таны ингээл одоо подкастаар орчлоо гэхэр чил магадгүй залуучууд сонсох байх, төлхөө сонголт сонсох байх гэж би бодож байна. Докторийн залуучууд те. Тэгэхээр би танаас нэг ийм зүйлийг асуух гэсэн юм. Одоо нэг туршлага энэ боловсрол хоёрын ялгааг та нэг өөрийнхөө үгээр нэг сайхан тайлбарлаад би ойлгуулад өгөөч ээ, те. Яг би танаас энийг асуугаад байгаа юм би гэхээр та бол нэг яг газраа ингээд бүр ингээд бүр толтол нь ингээд туршлага судлаад ингээд өөртөө ингээд бүр ингээд шингээчлээ шүү дээ. Энэ хоёрын зааг үнэхээр аль нь илүү их хамгийн таны амьдралд хэрэг болж байна? Одоо ингээд ажлын байрн дээр туршлага боловсрол хоёрын тий. Нэг бүгдээрээс зарим залуучууд маань сайн мэддэг нөгөө нэг тоног нэг усан онгоц нэг усан онгоцны үйлдвэрт усан онгоц ажиллахаа болсон чинь тэнд байгаа бүх инженерүүд нь очиод засгаад чадаагүй байгаа тийм чинь нэг өвгөн настай өвгөн гоотой хоёрхан тогшоод алхаар хоёрхан тогшоод тэр онгоцыг ажилуулчихдаг нэг шиг хийсэдэг штэ тэгээд төлбөрөө нэгсэн чинь 100,000 долларыг та одоо хоёрхан алхаар тогсны бодлоо 100,000 долларыг би бол өмнөх миний 70 жилийн туршлага маань өөрөө хоёрхан алхаар тогшхол 2 доллароо. Бусад 9998 доллар нь бол миний 70 жилийн туршлага юм шүү гэж ярьдаг шүү дээ, тийм. Тэгэхээр мэдээж туршлага гэдэг зүйлийг бол бид ажлын талбар дээр ч юм уу өөрөө гардаж хийжээж туршлагатай хүн хажууд байхад тэр хүмүүсээр заалгаж сурдаг. А боловсролыг бол бид нэр бие дэше сурч болдог байхгүй. Одоо Google дээр YouTube-ээс үзээд сайхан торт хийхийг, хоол яаж хийхийг а дахиад юу гэдгийг өөрийнхөө ур чадварыг хилнийхээ мэдлэгээр дэвшүүлэхийг бид нэр их сурулжуд хангалттай багхгүй тэрийг өөрөө сурж болж байна. Дадал чадваруудыг өөртөө суулгаад ажиллаж байна. А
Тэгэхээр энэ чадваруудыг өөртөө суулгаад дээрээс нь ажлын талбар дээрээ тэрийг баталгаажуулж үр дүн гүйцээд ингэж энэ боловсрол туршлага хоёрыг хамтдаа авч явах асуудал байгаа. Нэг нөгөө талаас нь хэм бол би туршлагатайгээд хойшоо туршлага гэдэг маань хит ихсэх юм бол нөгөө өөрчлөлт шинжилэлтийн сатаа болж эхэлдэг. Би туршлагатайгээд шин зүйлд ингэж хойрох шат эхэлдэг. Шин зүйл сурч чадхаа болоод ирдэг тийм. Шин залуучууд үг хар. Энийг ингэж хийчихэлдэг. За хүүхэд тэр шин наадхаар тэгж хийдэг юм аа. Наадхаар ингэж хийдэг юм аа гэдээ ингэж нөгөө туршлага маань өөрөө шинжилтийн ингэж нөгөө сатаа болж эхэлдэг. Тэгэхээр бид нэр тэр хичнээний туршлагатайч байлаа гэсэн аа энийг яагаад ингэж хийж болохгүй гэдэг байнг өөрийгөө апдейт хийж л байхгүй бол өөрөө эргүүлээд нөгөө туршлага маань өөрөө хөгжлийн садаа саад болох магадaltaй байна. Хоёр талтай болоод байна. Тэгэхээр нөгөө чаленж гэдэг шинжилэлт гэдэг юмд байнг хүлээж авахын тулд өөрөө босролдоо өөрийнхөө чадварт апдейт хийж явах ёстой гэдгийг битгий мартаа гэж хэлээд байна. Тэгэхгүй бол дугаа гэж энэ чинь урд нь ингээл хийгээд болоод исэн чи юу яриад байгаа юм бэ гэд нөгөө шин гарч ирж байгаа санал санаачлагад шин залуучуудын дуу хоолойг нугчин дарах үгүйсгэх зүйл нь туршлагач нь болчихжээ шүү гэдгийг бас анзаарчлах хэрэгтэй болоод. Яг нь бол хоёр талтай юм байна шүү дээ. Тийм тийм. Тэр нь шууд л туршлага гэдэг бол хамгийн чухал аа. Боловсрал чухал чи англиар сайн ярьдаг гадаадад Харвардд за юу гэдгийг Америкт боловсрал эзэмшээд ирлээ. Ирлжмэс нь хамгийн чухал гэдэг бол арай хайрцангуй болчиход байгаа байхгүй юу? Тийм байх тийм бай. А гэтэл бас нэг талаараа одоо бас нэг зарим улсууд ингээд хараад яриаг ингээд сонсоод байгаа манай Монголд бас ингээд туршлахгүй мөртлөө амар мэдлэгтэй тэгсэн мөртлөө ингээд тэр мэдлэгэндээ бардсан тэгтэл тэр ажлын талбар дээр яг үүндээ аль аль нь хэрэгтэй байгаад идэг тэгсэн мөртлөө одоо ингээд боловсролоороо дайлимдуулж тэр туршлага олоод авсан байгаа мондөг улсуудыг нэг дарах гэсэн энэ хоёрын хоорондын бас нэг юм байгуулга дээр нэг зөрчилдөөнүүд бас ингээ гараад байгаа юм шиг ажиглагдсан. Тийм ч усуудыг нэг ярьж байгааг би сонссон баггүй. Эцсийн зүйл нь үр дүн шүү дээ, тий. Тий, ерөөсөө л үр дүн тий. Тэгэхээр нөгөө таны өмнө байгаа туршлагатай Монголдоо жишээлбэл тий хамгийн инженеэр хад Монголдоо дээд боловсрол эзэмсэн, Европод дээд боловсрол эзэмсэн хоёр залуу нэг ажлын талбар дээр гарлаа гэж үзэхэд эцсийн тэр багийн гүйцэтгэх ёстой таны гүйцэх ёстой ажлын үр дүн чинь хуцаанда байсан уу? Үр дүн нөгөө зорилготой хүрсэн үү? Нийцнүүл гэдэг асуудлаар хэмжигдэнэ. Тэгтээ нөгөө төрөний хэлдэг шиг боловсрал буюу арга барил нь тухайн ажлыг яаж хялбархан хийх үү? Яаж цаг хугацааны богинохыг хийж болох уу? Өшөө яаж гоё баяжуулж өмнөхөөс давуулан хийж болох вэ гэдэг их сурвалжуудаа хаах боломж нь магадгүй гадаадад төгссөн боловсрал эзэмсэн ч юм уу гадаадад ажиллаж байсан нөгөө нүд нээсэн залуучууд маань илүү давуу байх шиг байгаа юм. Тэгэхээр Тэгэхээр энэ хоёр ингээ хоорондоо ингээ гоё ингээ хослоот ч гэдэг юм уу. Энэ хоёрыг нэг гоё сөлөлдүүлж чадсан хүн л одоо энэ 21-р зуунд ер нь яг perfect болох гэдэг юм да тий. Тэгээд одоо жишээлбэл би нөгөө Улаанбаатарын сургуулийнхаа бас давхар нэг статустай тэр нь нөгөө бизнесийн эдийн засгийн тэнхим гэж байдаг юм. Тэнхимийн төгсөгчтэй холбоо гэж байдаг. Тэрнийх нь ажлын нодлон хавар бас хариуцуулаад одоо автсан байжаа. Тэгээд тэр ажлынхаа өрөөнд жигсэн ер нь жил болгоно нөгөө шинээр дээд сургуульд эсэж байгаа залуучууд дүнэр да. 3 дугаар курсын залуучуудаас ингээд яриа хийдэг өөрийнхөө туршлагаа суваалцдаг. Яагаад тэгдэг вэ гэхээр би өөрөө 3 дугаар курстай байж хад надад нэг 5 хувилбар байсан байхгүй юу? Дээд сургууль. Нэгдүгээр дээд сургуулаа төгссөн гот би хитэн найзуудтайгаа нийлээд PC-г тэр үед одоо Sega тоглоом айгүй хийт болж байсан байхгүй. Тэгээд тоглоом PC тоглоомын газар нээчүүл яах вэ? Хоёрдугаарт би ерөөсөө төрийн байгууллагад ороод ажилчул яах вэ? Хоёр дахь сонголт. Гурав дахь сонголт. Тэр үед дэлхийн зүүн олон улсын байгууллага дэлхийн зүүнд ороод энэ Азийн хөгжлийн банк ч юм уу ийм олон улсын төслийн байгууллагад орж ажиллах яах вэ? Дөрөв дахь сонголт. Би ерөөсөө том компанид айгүй доктортой болсон тухайн үед зах зээл дээр танигдсан том компанид ороод ажлын гараа багаас нь эхлэх үү? Тавд сонголт. Зүгээр аавынхаа, эгчийнхаа, ойр дотныхоо хүний нээсэн дөнгөж нээгдээд удаагүй байгаа ингээд цаашаа хөгжих боломжтой юм компанид орж ажиллах уу гэдэг ингээд сонголтууд байгаа байхгүй юу? За тэгэхээр тэр үед юу гэж бодож байсан бэ гэхээр энэ сонголтуудын талаар надтай зөвлөөж яриад ирээдүйн үр дагаврыг зөвлөөж ярьчих тийм ах одоо ингээд манай төгсөгчдөөс ирээд ярьдгүй бах таа гэж боддог байсан. Тэгээд тэр бодол надад ингээд жил болгон
ингээд тав намрын эсэлт болоход одоо намрын эсэлт болоход хавар төгсөлт болж байхад бодол байдаг учраас би нөгөө төгсгөөс өмнөх 3 дугаар курсын залуучуудтайгаа уулзахдаа цаас таад сонголтоо хийж гэж байна. Аль байгууллага дээр үйлдвэрлэлийн дадлага хийх гэж байна. Яг одоо гараад стартап байгуулах чинь үг гэдэг байлаа яриа хийдэг. Тэгэхээр нөгөө энэ тал дээр мэдээж сургуулаа төгсөөд ажлын байраа сонгох, компаниа сонгох, гадагшаа явах уу гэдэг түүний таван сонголт чинь аль аль нь байгаа вэ? Бүгдд нь байгаа. Бүгд л ингэж бодож байгаа шүү дээ. Чи нэгтлэн гэлөө нөгөө тэдний компани ингээд нэг тав яг аль нь дийлэх вэ гэдэг. Аль нь дийлэхээ сонгоцсон байна. Яг ингээд тэр 3 дахь курсын үедээ ярьж байхад сонгоцсон байна гэж үү? Аха. Одоо ингээд энэ нь илүү юм да. Би тэгэндээ гэсэн зарим бүр сонголтоо хийцэн ч гэж магадгүй шүү дээ, тийм ээ. Энэ аль нь дийлэх юм бэ? Залуучуудыг харахад зүгээр миний дараа жилэн ч юм ингээд харж байхад нэг ойролцоогоор нэг 30% орчим нь том компанид ороод багаас нь эхлээд юм сурна гэсэн тийм бодол нь илүү давмгаал ажиглагдчихэв. Стартап хийгээд хоёр найзтайгаа нэлээд шинэ бизнес хийнэ гэдэг нь нөгөө эрсдэл эдийн засаг талаасаа бас жоохон бодох зүйл гарч байгаа шиг байна. Олон улсын байгууллагад орох сонголтыг хийнэ гэх юм бол нөгөө өөрийнх нь хилний бусад чадварууд нь бас үнэхээр нийцэж гин үгүй гэдэг асуудал байна. Аав ээжийнхээ нөгөө хамаатан ах эхчийнхээ ч юм уу ойр дотныхоо нөгөө эхэлж байгаа компанид орё гэхэлэр цалин мөнгө нь өөрт нь бас төсөж байгаа хэмжээнд нь биш болдог ч юм уу гээд ингээд харагдаад ах шиг байгаа. Ер нь бол аа тэгээ миний хувьд болоод өөр дөрөө ингээд бодоод харахаар тухайн үед ингээд тэр таван сонголтоос алийг нь хийх байсан болоо. Одоо гэтэл тэр үед бол зигзаг компани чинь анх суудлын бүрээс очижсэн 3 шиг ойдлын машинтай ажлын гараа эхэлжсэн. 2 дугаар төрхийн тэнд бид нар чинь нэг жижигхэн өрөөнд ингээд эхэлдэг. Би чинь амралтынхаа үеэр нь өглөө ирсэн ажилтын олон бишээ 10 гараа ажилтын цагийн бүрдэгдэг. Тэгээ өөрөө бүрээс гараад хийгээд өчтдөг тийм л байсан л да. Тэгэд гэтэл өнөөдөр 20 жил болсон байна. Доктор авцуулж зигзаг групп. Зигзаг групп одоо яг энэ цаг мөчид бид нар Монгол оронд аярах сүл чигээ дэлгэхэд франчайзинг эхлүүлж байна. Доктор компани жишээлбэл 8 салбартай Улаанбаатар хотод 6, Дархан Эрдэнэ хотод 1 салбартай. Цаашаа ингээд франчайзинг сонирхож байгаа. Франчайз гэхэл бид нөгөө дэлхийн брэнд одоо энэ KFC ч юм уу, Burger King, Maxwell, CU гэл те. Одоо энэ Circle K ч юм уу, Circle K ч юм уу гэж харж байгаа. Тэгвэл Монгол компани, Монгол залуучууд, Монгол хөрөнгө оруулагч, Монгол залуучуудын нэгдэл нийлэлээр бүтсэн монголчуудаа үйлчилжсэн энэ бизнесийн ноу-хау, энэ бизнесийн загвар буюу модель гэж нэрлэгдэж байгаа энэ зүйлээр Монголдоо дахиад бизнес хийх хүсэлтэй тэр хүмүүст нь ирэхээ бизнесийнхаа ноу-хау, менежментийн ажиллах залуучуудын сургаад өгье гэж. Цаашлаад дахиад бидний том амбиц бол гадаа зах зээл дээр гарах гэж байгаа. Гадаа зах зээл дээр тэр тусмаа Казахстан дээр гарах гэж байгаа. Казахстан зигзаг суудлын бүрээсний 2 үйлдвэр ажиллаж байна. Оо, одоогийн байдлаар. Тийм, 2 үйлдвэр ажиллаж байна. Тэгээд 2021 оны сүүлээс 2022 оноос одоо Станий орнуудад доктор гэдэг нэрийн дор доктор авцуулж байгаа. Монголд байсан тэр доктор авцуулжны энэ бизнесийн загвараар Станий орнууд дээр доктор авцуулж ажиллаа. Тэнд Монгол залуучууд очиод менежментийг хийгээд Монгол залуучууд өөрийнхөө багтаа Орос Казахстан залуучуудыг ажилуулад ингээд ажиллах бол ажиллах нэ гэсэн. Тийм болцоо одоо бүрдэж эхэлж байна шүү дээ. Мэдээж үгдийн зөвхөн Казахстанч бай бусад Станий орнуудад гихлэхгүйгээр бидний одоо зориг хүсэл тэмүүлэл бол өндөр байгаа. Наача ямар гоё мэдээ вэ те. Тэгээ дээрэс нь би одоо их танаас сонсч байгаа л да. Монгол компаниуд Монгол дотроо за магадгүй өөр усуд франчайзинг нэвэн өөр одоо усад ч бас хийх болцоотой юм биш үү? Юу нэг нийлдэх юм биш үү те? Тийм тийм. Энэ франчайзингийн үйлчлэгээгээд нэх гээд би саяхан өвөл нэг 2-3 мэдээлэл авчихсан. Одоо энэ Ариг Ремион байгаа шүү дээ. Ариг те. Эдний залуу үүсгэн байгуулагч нь Америкт энэ салбараа нэх гээд явж байгаа. Нөгөө Гламор байгаа те. Гламорын хүн бас Америк салбараа нэх гээд тэнд яг энэ өөрийнхөө Монголд байдаг дэлгүүрийн модельороо хийх гээд ч юм уу явж байгаа гэдэг юмнуудыг сонсч байсан. А яг тэр ажил нь яг тэндээ үүсгэн байгуулагдаад одоо ямар хөдөлгөөнд явж байгааг сайн мэдэхгүй байна. А гэтээ яг гоо доктор компанид бол бид нэнд
Монголын хөрсөн дээр энэ нөгөө өрсөлдөөнтэй зах зээлхгүй айгүй тийм одоо Монгол хэрэглэжин сэтгүү гэдэг чинь бас айгүй содон штэ. Тэгэхээр бид нэр энд туршсан 20 жилийн туршлагаа одоо том зах зээл дээр өршөө боломжтой зах зээл дээр очиод энэ бизнесийнхаа загвараар тэнд гараад үзьяа л гэж. За наа чи ёстой гоё сонсогдож байна шүү. За одоо сүүлийн асуулт байна. За би ер нь подкастын төгсгөл болгондоо орж байгаа зочин болгоноос сүүлд нь бас нэг асууя гэж одоо тогтоод нэг сүүлийн хэдэн асуултаас асуусан байдгийн. За тэр нь юу вэ гэхлээр та эргээд одоо яг энэ цаг мөчид байгаа Баярсайхаах эргээд 18 нас хүрч байгаа Баярсайхаахад дээр очиод одоо зөвлөгөө хүчийгүүл тэр Баярсайхан та 19 настай 18 настай Баярсайхан одоо байгаа Баярсайхаах юу гэж зөвлөх байсан бэ? Юу гэж зөвлөх болоо? За энэ дээр л хичээгээрээ. Би өөртөө уулзчихсан. Аа, өөртөө уулзаж зөвлөгөө өгөө гэвэл 18-тай гэдэг чинь одоо тэг 10 жилээ яг төгсөөд их сургуульд орох гэж ахна шүү дээ. Аа. Одоо л нөгөө нэг бас нэг шийдвэрлэх мөчтэй л бас очиад байна шүү дээ, тий. Зөрөгтөл ээ гэх бах та. Ер нь тийм өөрт байгаа өөрт үүсэх тэр боломжуудыг битгий алд. Тийм боломжуудыг зөрөгтэй ашигла. Тэрийг хийж үз гэж хэлэх санаатай. Тэгээ миний одоо нэг 7-8 жилийн өмнө уншижсэн ном одоо нэг сосруу оронгай эдэр нөгөө төби орно төби биш үү тийм нэр инээдэн болоод байдаг нөгөө Атлантын нуур Эйнгринд гээд Орос гаралтай Оросын Америкт амьдарч байгаа зохиолчийн Атлантын нуур тэнийв гээд нэг зузаан ном байгаа. Тэгээд их сурулж гээд ном байгаа. Тэгээд би тэр Атлантын нуур тэнийв их сурулж хоёрыг 7-8 жилийн уншичаад би энэ номыг их сурулжийг яг одоо нэг 17-8 таада уншсан болвол миний одоо туулж өнгөрүүлсэн одоо ийм өнгөрсөн цаг хугацаа ямар өөр байх вэ лоо гэж айгүйх боддог байхгүй боддоо л ээ. Тэгээд тэр үднээсээ ч гэсэн жоохон хувь хүнийг хөгжөөл өөрөөрөө байх илүү том зорилготой амбицтай байхад нөлөөлөх тэр мэдлэг олж авах боломжуудыг битгий алдаас гэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр надад тэгж бодгожсэн тэр их сурулж гээд ном Атлантын нуруу тэний хоёрыг уншчаал одоос баг 7-8 жил юм шүү дээ. Тэгтэл тэр үед юу гэж бодог? Энийг би 18-таа 17-таа уншсан бол гэж бодогдоод байд шүү дээ. Тэгэхээр одоо яг 18 нас хүрч байгаа. Яг л одоо 19 настай яг магадгүй амьдралынхаа хамгийн чухал мөчийг шийдэх гэж байгаа усуудах юм бол энэ Баярсайхаахын санал болсон номыг уншиж байгаа. Тэгэх юм бол бас магадгүй 2-3 жилийн хэмжээ магадгүй шүү дээ цаг хугацаа тий. Номыг санал болгоход бол би бол бас ном унших дуртай. Тэгээд аль болох нөгөө шууд өөрөө хайлт хийгээд авахд номын дэлгүүрт ороод бестселлер гэхээс илүүтэйгээр ном шинтэн уншдаг өөрөөхөө уншаад энийг нөгөө асууж байгаа тэр уншигчийнх нь одоо энэ хүн чинь ямар мэрэгчлээ хүн бilé энэ хүн яг ямар чадвараа хөгжүүлбэл дээр вилээ энэ хүн юун дээр алдах гэдэг вилээ гэдэг харжгаад санал болгож байгаа хүн маань өөрөө тэрнээс бол нэгэн сайн бодож санал болох хэрэгтэй юм шиг байна. Тэгмээ бол шууд одоо нэг энэ ном гоё эсвэл энэ номыг унших юм бол чиний хувь хүний чадвар чинь сайжрна гэвэл бас жоохон харьцангуй зү тийм. За ингээд юугаа төгсөх үү? Тэгээ миний хувьд бол боллоо тэгээ. Өөр одоо танд асуугаагүй ч юм уу эсвэл би нэг энийг ярихынс энэний залуучууд хэлчихсэн гэсэн одоо тийм бас бодож явдаг, тээж явдаг үг байх юм бол сүүлийн хооронд танд үлдээ. Даймаа тийм зомнож явдаг ч гэдэг юм одоо. За тэрэн дээр тэгж нэг бүр амар бодох юм бол алгадав. Тэгээд залуучуудын хувьд бол өөрийнхөө бодож байгаа санаж байгаа зүйлээ зөрөгтэй хий. Тэгээд мэдээж миний нэг бас нэг боддог нэг үг байдгийн. За амьдралын одоо таньж мэдсэн тэгээд бас өөртөө хайр дотно байдаг ахнараасаа сурсан. Тэр юу вэ гэвэл чи өөрөөсөө насаар илүү. Албан тушаалаар илүү мэдлэгээр илүү ийм хүнийг болов өөрө хүндэлж тэр хүнээс тэр мэдлэг ур чадвар туршлага юмны өөртөө шингээж авах үз чадвартай байх хэрэгтэй. Дэхийн тулд асуу, ярилцсан өөрөөсөө илүү хүнээс өөрөөсөө тэр хүний хүндэлдэх чадварыг тээж авах нь шүү дээ.
өөртөөгөө ижил буюу мэдлэгээр, насаар, алтан тушаалын зэрэг дивээр, хөрөнгө санхүүгээр ч юм уу тийм хүмүүстэйгээ мэтгэлцгүүч хинжээний бас нэг тийм чадвартай мэтгэлцэхэд үзэл бодлоо хуваалцах нь шүү дээ. Хуваалцах. Би энэ дээр бол ийм байр суртай байж. Миний үзэл бодол ийм гих хэмжээний. Өөрөөсөө насаар дүү. Өөрөөс чинь зэрэг дивээр баг. Өөрөөс чинь хөрөнгө санхүүгээр баг ч юм уу тий боломж болцоно тийм таархан байж болно шүү дээ. Жишээлбэл тэгвэл тэр хүнийг хайрлах тэр хүнийг өр одоо инэрх хэмжээний тийм чадвартай байгаасаа дээшээгээ хөндлөж чаддаг, зэрэгцээ төвшөндөө мэтгэлцэж чаддаг, доошоогоо бас инэрч чаддаг тийм л байгаасаа л гэдгийг боддөг шүү дээ. Наа чи ямар гоё юм. Үнэхээр хэрэгтэй зүйл биш үү? За төсөглөлтний юм чамаа хэлсэнд ястай баярлалаа. За ингэж өнөөдрийн төвшөөгийн подкаст энэ түрээд өндөрлж байна. Дараагийн подкаст дээр уулзъя. Баярлалаа.